Өнөөдрийнхөө бичлэгээр нөгөө хүнд туслах challenge гэж дээ. Юм. Ер нь ингээд юугээ одоо part 2 хийм үү? Би шууд тэр хэлснээрээ эхэлсэн байгаа. Гэхдээ харин жоохон оройтчлоо. За. За, одоо сая нөгөө нэг бэлгээ нэг хүнд өгсөн. Одоо би дөрвөн хүнд энийг өгөх байгаа. 1 3 4. За. За, одоо би энэ хамгийн мөнгө бараг шавхаад яачлаа заяа. Өө, одоо энд өгье заяа. Ма. Дөнгөж анх хөгжиж байгаа. Өгье. Ма. Яа. Их баяжлаа да энэ. За. Йоо. Саяны хүн энийг зараад хаячлаа. Саяны хүн энийг зараад хаячлаа. Өөрт нь хэрэгтэй л за. Жоохон дүнхүү гарав. За. Энэ лаг юм. Саяных дүнхүү гарав. Дахиад Оо, би дахиад өгье. Дахиад. Дахиад. Маа. Би чамд хамгийн мөнгө шавхаж өглөө шүү. За. Ямар тэнэг ёстой. Энийг ингээд энд тавиад байгаад явах тийм. Юм юм ямар тэнэг ёстой. Энийгээ энд тавиад нам эсвэл энд тавь. Гэтэ энд чинь ингээд дүн гарна. Явлаа. Тэгээ өнөөдрийнхөө бичлэгийг ингээд дуусгая да. Саяных их хүү гар байна. За, тэгээ дахиад дараагийнхаа бичлэгээр уулзцгаая заяа. Тэгээ дараагийн бичлэг болохоор 4 цагт орох байх заяа. 4 цагт. Орохгүй ч гэж магадгүй. Хамгийн ихдээ л 4 цагт заяа. Орохгүй ч гэж магадгүй. За, 3 цагт 3 цагт заяа. За, тэгээд бүгдээрээ над руу юу хийгээрэй. Бүгдээрээ над руу найзууслаж явуулаад, тэгээд бүгдээрээ над руу найзууслаж явуулаад, тэгээд наашаа над руу join хийнэ заяа. Тэгэхэд л болно шүү. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Тэр баяртай..